Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Манай өнөөдрийн дугаарт маань Монголын өсчин гоо засгийн холбооны гишүүнчлэл байгууллагад оролцож байна. Хонгийн дөрвийг манай бүгэн авч хүрсэн нэсэн өсчин гоо засгийн салбарын хамт олондоо баярласан талархсанаа илэрхийлье. Хонгийн анда өсчин гоо засгийн холбооны маань 20 жилийн ойд хөөж байгаараа онцлог юм аа. Ингээд Дотон телевизийн Хуягийн цаг эсвэл маань ийм хөө гэж байна. Хуягийн цаг эсвэлгийн маань нээж нийсэн түргийн хошоод өвөний эрдмийн мундаа хөтлөх сургуулийн 59-р ангийн Гэлбэ бүжгийн хамтлагийн Индон бүжгээрээ та бүхэндээ мишгээ төсөөж байгаа. Ингээд Гэлбэ бүжгийн хамтлагийн өлж байна. Баянгол дүүргийн хошоо тэргүүний Гэлбэ бүжгийн хамтлаг. Эрхэмсэг ханагтаа
хасгаа таныг үлээ. За сайн байцгаана уу? Манай ахшин гол асалчад, мац асалчад, ахмад дуу, хамтран ажилладаг байгууллага та бүдэд энэ баярын бидний хүлээ. Одоо Монголын өвчин гол асалчад одоо үүсэж хөгжсөн хамгийн одоо энэ амьдралын үйл явцтай манай холбоо салшгүй холбоотой гэдэг тэмцэж хэлэх дата байна. Ер нь өвчин гол асалхын маань одоо Монгол улсад өвсөж хөгжөөд 67 дахь жилдээ явж байна. Энэ жил 67 дахь жилдээ явж байна. За үүнээс одоо сүүлийн 20 жил нь одоо холбоо байгуулагдаж үйл явцтай явж байна. За манай холбоо маань ер нь 18 аймагт одоо 18-аас 21 аймагт одоо өөрсдөө салбар зөвлөлтөй Улаанбаатар хотын 6 дөрөв салбар зөвлөлтөй холбоо маань 8 удирдах зөвлөлийн гишүүдтэй дэд зөвлөлийн дүүр болон дэд зөвлөлийн гишүүдтэйгээр өнөөдөр 20 жил явж ирлээ. За энэ 20 жилийн үйл ажиллагаа одоо холбоо өнөөдөр Монголын нийт төсөлтийн нэгдгэн үйл ажиллагаа явуулах ажиллагаа манай одоо энэ холбоотууд аймагуудын өвчин гоостын холбоо манай холбооны удирдах зөвлөлүүд манай холбоо одоо үүсгэн байгуулагч гомбын алтан сэл дарга за манай хуучин дарга нар одоо самжуугаа чин хорлоогаа чин одоо нэлээд болоод манай зочид ирсэн байна манай ахмадуд байна эдрийн минь бас одоо хийсэн гавья салшгүй гэдэг. За Монголын өвчин гоосны холбоогийн нэгдрийн түүхэн үйлчлээс харахад бид бол 3 шаттайгаар би ер нь үүсэл бий болсон гэж одоо дүгнж авдаг юм. Нэгд нь бол одоо 70 оны ихэнх 80 оны ном Астанд ёстой байгаа байна маа мэт Монгол хэлсэн гоосан юм. Хүчтэй бий. Тахны байж явжсэн. Яагаад гэвэл манай Монгол хүмүүсийн хаалсан одоо яаг байхад одоо олон улсын төвчөнд оролцсон. Улсын төвчөнд тохиолдсон ахны баг ах хотын төвчөнд тохиолдсон. Өсвөн баасан одоо Герман улс, Монгол улс гэж тоосон нэрч дээшлэг байсан. Энэ утгаараа гэвэл манай өвчин бол өвчтэйсэн сайхан ирэм үе байсан. За хоёр дахь шатмаа мэдээ одоо 90-д оноос болоод нэг 2000 оны 2000 оны ахмагийн хугацаанд бол үнэхээр манай бүгд зогсон байх болсон гэдэг үг. Өвчин юм гэвэл энэ үед одоо яг захтэй хилцэн бүгд өвчтэй хилцэн манай өвчин бол сапрод мэл одоо бас хөвсөд гэж байхгүй болсон. Энэ үед маш хүнд хэцүү үе. Би яг энэ хэрэгтэй одоо өсөн гасны хүмүүсийн өсөн гасны хэцүү үе одоо Монголын өсөн гасны холбоо анх байгуулсан татан байгуулсан энэ хэцүү тема энэ бүх хэцүү үеийг яаж одоо гарахгүй бид өөрсдөө гарах уу яаж одоо энэ олон өсөн гасны хүмүүстээ ажиллах болохгүй гэдэг хатар одоо манайчсан хүмүүс одоо өсөн гасны байгуулсанаа энэний цааш нь одоо өргөжлүүлэн үүсэж өгч гисээ. За ингээ 3 дахь шат нь бол бид авч үзэх гэж байна. 3 дахь шат нь болохоор одоо 2000 оноод ихээс болоод одоо 2005 оноос болоод ер нь өнөөг хүртэл аваад Монголын хоёр бүсэнгүү хөгжил ашигласан. Ялангуяа энэ сүүлийн одоо 3 дахь шат нь бол манай хоол сайхны салбар, өмсгийн салбар бол маш өсөнгөө хүчтэй ирсэн бүгдээ. За бид бол өнөөдөр Монгол улстай ямар одоо үйл хавья байгуулсан юм бэ? Нийтлэгт бид байн өөрсдөө ажил байр ханддаг. Тэ? А олон хүмүүс ажил байртай болов. Яг л өнөөдөр бид нар одоо бас одоо 70 оны үед бид нар одоо анх Монгол хэлтэй ер нь Улаанбаатар хотын ер нь 20 хүчин салбар байсан. Өнөөдөр Улаанбаатар 1700 гаруй хүчин салбар байна. Улсын хэмжээнд одоо тийм салбарын салбар ярьж байгаа. Улсын хэмжээнд одоо 3000 гаруй салбартай болсон байна. Тэгэхээр энэ бол одоо бас энэ манай бас холбоотой сүлжээ 20 жилийн үсэр цавсынтай бас холбоотой юм. Яг л тийм энэ олон салбарыг бий болгох нь тодорхой холбоотой юм. Үнэхээр болохын чинь юм хэлсэн. Анаа замаас гарч ирсэн. Өнөөдөр манай өсөн болгосон нэг төхөөр үсэн дасаар бүрээ бодос бодож цаг биш вэ? Яг л өөртөө бид бүтээгдэхүүн орж ирдэг боллоо. Бүтээгдэхүүн хэмжээ орж ирдэг боллоо тийм. А бүтээгдэхүүн борлуулдаг боллоо. Түүнээр ажилтдаг боллоо. Тэгэхээр өнөөдөр бол бид бас энэ чинь нөгөө зүгээр ус хасах юм өөртөө юм бий болдог боллоо. Ингээд олон ажил байр бий боллоо. Та жишээ нь одоо өнөөдөр ер нь Монгол улсад өдөрт 1-2 салбар байхгүй болж байгаа. Аяга хаахаа байж байгаа усгүй өнөөдөр байхгүй. Тэгэхээр ер нь үшээ одоо манай ус хасах нь хөгжиж байгаа юм шиг яаж одоо хөгжиж байгаа олон амьд дээр болж одоо Монголын ус хасах нь олон хүн ер нь маш их болох юм аа гэж одоо үнэхээр шинж болоо. Ингээд та бүхтээ энэ
Баярлалаа. Монголын өсчин гол засалтын холбооны төвөн цогцлогоо танд баярлалаа. Энэ өсчин гол засалтыг чад зүгээр нэг сургалтанд суугаад тэгэл төгсөө явуулчих юм бодсон чи цаанаа өөр том холбоотой ийм сайхан зүйл байдаг юм шиг. Ингээд ойлгож сууж байлаа. За ингээд та бүхэндээ Ишмаал Хөлтэй нийслэлийн сонгон хайхан дүүгийн төвөний 65-р сургуулийн сурагчид маань загварын үзүүлбэрээ одоо үзүүлэх гэж байна. Нийслэлийн сонгон хайхан дүүгийн төвөний 65-р сургуулийн эрхэм цаг ахд загварын үзүүлбэрээ үзүүлж байна. Нийслэлийн бүсэн 2016 наадмын төвөн байрын шагнал Сонгон айлын дүүргийн тусгай байрын шагналт үнсний хувцсын эрхэмсэг ахад загварын үзүүлбэр. Thank you.
Их онцлог ширэн дээр ирээд энэ одоо Монголын өвчин боо сайхны засалчтай холбооны хамгийн анхны үүсгэн байгуулагч Алтан цэцэгчээсээ яриа авъя. За баярлалаа бүгдэнд нь. Монголын өвчин боо засалчтай холбооны 20 жилийн баярын мэндийг хүргэе. А энэ бол зөвхөн өвчин боо засалчтын холбоо биш, нийт одоо Монголын ард түмний баяр гэж бодож байна. Ягаад гэвэл хүн болгон үсээ засуулдаг, нүрээ гоёулдаг ийм баяр. Тэгэхээр зэрэг бүх ард түмний баяр юм аа. Тэгээ бүгдэнд нь энэ баярын өдрийн мэндийг хүргэе. За тэгээ Монгол улс нийгмийн өөрчлөлт ороод арчил бий болоод тэгээд 90 оноос эхлээд хувьчлууд бий болсон. Энд бол хамгийн түрүү ахуй үйлчлэл гэвэл хувьчлагдаж эхэлсэн. Тэгээд тухайн үед бол социализмын үед бол ахуй үйлчилгээ гэж маш том салбар байдаа. Яамтай, тусгай газартай дүрг дүрг ахуй үйлчилгээг хариуцсан мэрэгжилтэнгүүдтэй юм байсан. Би одоо 1982 онд Чехэд дээд сургуульд өсөж ирээд энэ ахуй үйлчилгээтэй холбогдож ажилласан. Тэрний дунд өвсчингоо засалчдын энэ байгууллагад орж. Тэгээд зах зээл бий болоод хувьчлагдаад ирэхээр зэрэг бүх салбарууд маань орон байргүй болчихсон. За энэ үед одоо бид нар нэгдээд би нэг хитэн энэ ахуй үйлчилгээ өсчингоо сайхан хариуцдаг нөхдүүдээ дуудаж авцраад ийм өсчингоо засалчдын холбоо байгуулъя. Нэгдсэн нэг санаатай, үйл ажиллагаатай, тэгээ өөрсдийнхөө эрхийг хамгаалсан нийтэд үйлчилсэн ийм холбоо байгуулъя гэж санаачлаад тэгээд ханга холбоо байгуулж, холбооны хот өрмийг хийж хууль зүйн яамд анх бүртгүүлж ирсэн. За анх холбоо чинь 11 сар байгуулагдсан байна. Одоо анхны хурлыг хийж ирсэн хүмүүс байна. Энэ сарн туяа байна, Бардавсын сарн туяа. Энэ гэрэл чулуун байна. Тэгээд тухайн үед 3-4 дугаар хорхонд байсан давхаа мастер гэж байсан давхаа мастер байгаа. А мөн хамжуу дарга байна. Манай өсчин гэрэл зургийн захиргааны дарга байсан. Би түүний ерөнхий инженерээр ажиллаж байсан. За тэгээд бас нэг Үлзий баяр гээд уртцагааны салбарын эрхлэгч. Ингээд нэг 7-8 хүн нийлээд ингээд энийг үүсгэн байгуулсан. Тэгээд тэр үед бол одоо бид нэр өсчтийнхээ эрх ашгийг хамгаалахын төлөө айгүйх явж ирсэн та хувьчлыг ямар шугамар яаж явуулах вэ? Энэ одоо ажилгүй болсон иргэдийг өсчтийг одоо яаж ажлын байраар хангах вэ гэдэг талаар засгийн газар тухайн үедээ бол маш их олон бичиг цаас одоо нөхөр бол бичиг цаас хийж одоо өгч тэднэртэй ярилцаж гэрээ хилцээр энэ төр хийж ирсэн. За тэгээд тухайн үедээ бол яг үнэ ахуй үйлчилгээ бол өөрө хөгжих салбар юм аа гэсэн байдлаар орхитуулсан. Тэгээч бидний зам ерөн шудуудад ер нь өөрөө өөрсдийг авч явах юм байна гэдэ яасан. Тэгээд анх 1998 онд Аз намхан дадан тэмцээнд одоо холбоогоо төлөөдөө 19 хүний бүрэлдэхүүнтэй явж исэн. Тэгээд дараа нь 2000 онд дэлхийн тэмцээн Европын орнуудад Аз Европын орнуудад болдгийм бэ. Энэ дэлхийн тэмцээнийг очиж үзэх хэрэгтэй юм байна гэдэг 10-10-аад хүний бүрэлдэхүүнтэй бас Германд очиж энэ тэмцээн яаж явагддгийг тэр холбоонд ирсхийн тулд одоо яах ёстой юм гэсэн судалгааны юм уу тийм ээ маягаар явж исэн. За үүнээс хойш бол тэгээд өсчин гоо засалчдын холбоо өнөөдөр маш их хөгжиж байна. Энэ холбоог дагаад 40 одон бас өсчин гоо засалчдын янз янзын холбоонууд бий болсон. Өөр өөрийн өнгө төрхтэй, өөр өөрийн үйл ажиллагаатай. Тэгээд энэ холбоог маань анхн санаачилж байгуулсан энэ холбоог маань цаашид авчивж байгаа. Энэ өсчин гоо засалчдын холбооны удирдлагууд болон тэргүүлэгчдэд тэр бүх хүмүүст одоо баярсан талархснаа илэрхийлье. Ажил үйлсийн минь анх санаачаас ажил үйлсийн минь цаашаад улам дэлгэрүүлж, улам хөгжүүлж, дэлхийн тавцанд түргэж байгаа энэ мэрэгжил нэгтэй хүмүүстээ баяр хүргэхээс гадна нийт ард түмэндээ үргэлж үсээ засуулж явдаг гоо сайхнараа гангарч явдаг бүх хүмүүстээ баяр талархлаа илэрхийлье. За баярлалаа. За сайхан бай. Сайн байна уу? Танд өдрийн мэндийг хүргэе. Бидний урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Тэгээд баярлалаа. Анх бас үүсгэн байгуулагдсан. Тийм анх 1996 онд 96 ягаад энэ холбоог үүсгэн байгуулах болсон гэхээр хуучин яам байжгаад ингээд татан буугдаад
91 оноос ингээд хөвшлөл явагдаад бүгд тархаа бутархаа болцсон. Тэгээ бид нар юу гэсэн нэгтээд одоо ямар ч хэлсэн өвчин гоцлчдын холбоо гэдэг Монголын холбоо гэдэг юмыг байгуулъя гэд нэг хэсэг нэг 78 хүний бүрэлдэхүүнтэйгээр анх хуралдаад одоо энийг анх байгуулчихсан. За тэгээ ингээд анх байгуулагч чи яг зүгээр байгуулъя гэж байгуулчихдгүй л дээ. Бүгдээрээ өөш өөртөө карманаас мөнгө нийлүүлээд одоо нэгснэ анхны санхүүжилтик бол би болгочихсон юм байгаа. Манах бол а тэгээ яг манай энэ холбоо манай яг би өөрөө болохоор манах чин парадокс солон гэд 1992 оноос яг өөртөө өрчнөн гоо сайхны чиглэлээр үйл ажиллагаа явуулсан. Одоо 24 жил болж байгаа. Тэгээд юу байгаа юм ба өрчнөн гоо сайхан байгаа юм. А тэгээд одоо яг ингээд 96 оноос хойш анх бид нар чин иргэн нэгэн 90 хамгийн сүлд 90 онд олуулсан тэмцээн анх болоод тэгээ дараа нь 2000 манай монголчууд чи 2000 онд анхныхаа 10 жил тасраад анхны олуулсан тэмцээнд одоо анх явжсэн тэрэнд бол манай хуучин байсан Хүрл Батар явжсэн. Тэгээ би Хүрл Батар хоёр цаг яваад одоо тэгээ яг тэр үед чинь би болохоор яг өсмөс застгүй л үе байсан л та. Тэгэл ерөөсөө тэмцээнд анх удаа 10 жил одоо тасарсан учраас өөрөө ирэх гээд яг тэ урд нь өөрөө нүс сасчихсан хүн болохоор шууд тэмцээнд тухайд бол орж исэн. Тэгээ ороод одоо 10 жилийн дараа бол яг чагнал тайранд орсон тэмцээд аа тэгээ яг өөрөө болохоор би чинь яг анх бол өсчмний мэрэгжил эзэмсэн боловч яг миний хувьд бол яг өөрөө бол эдийн засгийн боловсралтай дээр зурулд өссөн. А тэгэд өөрөө энэ мэрэгчлэлтэд дуртай юм болохоор тэгэл өөрөө бараг л хобби болцсон гэх юм уу да. Тэгэд дуртай л мэрэгчлэлтэй. Тий. А тэгэд одоо энэ ямар ч хэсэ 20 жилийн хойно баярт ирсэн хүндэт энэ зочдоо ахмадуудаа анх үүсгэн байгуулагч нартаа баярын мэнд хүргээд а тэгэд амьдралд наад шаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөөд энэ 20 жил болсон энэ холбоо мань цаашдаа улам өргөжин тэлж тэлэх болтугай гэж ерөөдөө. За манай за манайх гадаадын тэмцээнүүдэд бол манай хууч хүүхдүүд бол ордог байсан л да. Тэгээд анх бол би ерөнхийдөө өсчингүүдэд хөгжүүлэхэд бол дандаа өөрийн компани зардлаар хүмүүсээ тэмцээ уралдаан гадаад та дэмбэг тэмцээ уралдаанд явуулдаг. Дээрэс нь гадна дотн болдог сургалтуудад их явуулдаг байсан хүмүүсээ. За тэгээ одоо ихний одоо анхны одоо тэр манай үр шимийг хүртсэн хүн гэвэл одоо манай хүрлээ байж гин хачин сайхан солон байгуулсан. Би бол хүрлээг бол Монголын нэг номерын бараг өсчин гэж одоо хэлэхэд нэг хүмүүс татгалзаал энэ тийм биш гэж хэлэхгүй л байх гэж боддог. Тэгээ ер нь бол манай энэ парадоксоос гарсан хүмүүсд бол ерөнхийдөө бараг 10-аад 10 хэдэн салон хуваараа байгуулсан байна. А байгууллаа тэгээд дандаа нэр хүндтэй буюу одоо бараг Монголын хэлдгээр бол олны танил хүмүүс болоод туурсан байна л да. Тэгээ яах тийм тэгээ би бол яах гэхээр яах үнийгээр зүгээр бахархдаг. Яа бахархдаг гэхээр а энэ хүмүүс маань хөгжиж дээ дэвжиж байна тийм ээ. Анх бол дандаа шинэ хүмүүсийг би авч бэлддэг. За тэгээд энэ хүмүүсд маань шинэ дэвжээд а тий олны танил болоод одоо гоо сайхан гэхтэл одоо отхоо байж гэн тий отхоо гэж бас л юу за хумсчин гэхэд отхоо гэдэг үсчин гэхэд бүрлээ. Тэгээд өнрөө хингээл ганс хүлд гэдэг бол ер нь бол манай хүмүүс ерөнхийд айгүй тийм сайхан ингээд өнгөлөг тий нөгөө явж байгаад нь бол би бас баяр багталтай л байтга л да. Энэ яг усчин гоо сайхны өөрийнхөө нөгөө дур сонирхлоор ингээд энийг ингээд дэмжиж хөгжүүлж явж байгаа да. Хүний нэг л гэж өөрийгөө боддtiin те яг миний бахархал бол миний парадоксийн хамт олон буюу юм байна. Одоо Монгол улсад үүсэн байгуулагдсан олон энэ салууны эзэд буюу олонний танил хөгтөл байна да. За баярлалаа. За баярлалаа. Энэ сууж байгаа гишүүд манайд удирдах зөвлөлийн гишүүд байна уу? Тэг ингээ өргөжлүүлэн танилцуулъя. Цэрэн хамт салууны захирал Цэрэн хамт Монгол улсын мастер улсын олон улсын хэмжээний шүгч. За сөрөн болохоор танилцуулсан саятай. Цогийн академийн багш Бямба. А олон улсын хэмжээний шүгч мастер улсчин Пүрв Бат. За тэгээд Цогийн академийн багш Сити сургууль болон тийм их сургуулийн багш Сар Мандах мастер Монгол улсын мастер гоо засалч олон улсын хэмжээний шүүгч. За сая сарнаа сургуулийн төвийн захирал гэрэлч чулуу мастер өсчин.
хүмүүсчлэнгийн хүмүүсийн бүрэлдэхүүнтэйгээр ирсэн байна. За Монголын өсчин гоо сайхны холбооны үүсч үүсэний 20 жилийн ойд одоо хүрэлцэн ирсэн ахмадууд болон салбар төгссөн одоо салууны багш одоо юу гэдэг захирлуудад баярын мэнд хүргэе. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Удахгүй болох 20 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Тэгэд ямар байгууллагыг төлөөлж ирүү? Тань өөрийгөө танилцуулах уу? За намайг Мастер өсч амраа гэдэг. Тэгээ бид одоо энэ ширээнд анх одоо манай Монголын нэгдүгээр зэрэгэл хамгийн одоо өндөр зэрэгэлтэй өсчин салон. Одоо 85-аас 81 оноос эхэлсэн биз дээ манайх чинь тийм. 85-аас нэгдүгээр зэрэгэлд орсон. Тэгээ 85-аноос энэ салбар анх үүсч байгуулагдаад 81 онд нэгдүгээр зэрэглийн одоо манай Монголд одоо хамгийн өндөр зэрэгэлтэй өсчин тийм салон одоо бүх дүүргийн шилдэг одоо өсчтүүдийг сонгон шалруулж авчиж энэ салоныг нэг ажиллуулж ирсэн. Тэгээ энэ салбарыг одоо амар эсвэл ингэж одоо бидний Ахмад айгуу сайн ваасч өсчин байна. Одоо удирдахжсэн дараа нь одоо манай цогцломоо удирдахжсэн цогцломоо маань одоо Монголын өсчин холбооны тэргүүн шүү дээ тий. Тэгээ энэ хүний удирдахжсэн салбараас маш олон шилдэг одоо ваасч өсчингүүд тодорсон. Одоо жишээлбэл одоо агсан болсон нөгөө Болд Хуйг гээд одоо Исмаилийн салоны эзэн Болд Хуйг гээд тэгээ Цэрэн хаанд Баяр Суул Батцэг одоо маш олон өсчингүүдийн дотоос тодорч гарсан л да. Одоо тэдний шавьч гэсэн одоо энэ Монголын өсчин гоо сайхны холбоонд бол аягүй хувь нэмрээ оруулсан. Аягүй одоо нэр хүндтэй аягүй сайн шилдэг өсчингүүд одоо төрсөөр одоо тодорсоор л яваад байгаа. Тэгээ би тэд одоо өдөөсөрхтэй ийм одоо шилдэг өсчингүүдийг ажилуулах энэ одоо хувь нэмрийг бол цогцломоогоо бид нар алдаршуулж энийг дурсаж ярьж байгаа л да. Тэ. Тэгэхээр албаны гишүүд маань энэ Эрдэнэ Туяагаад манай салбар баргаад удирдах гэсэн чанарын ахлагч Эрдэнэ Туяагаад мастер өсч байж байна. Их Туяагаад манай бас мастер өсч юмхтэй. Ингээл бүгд хариулал бүгдээрээ суудцгаж байна да. Бүгд одоо шилдэг. Дандаа өндөр зэрлийн нэгдөө зэрэгтэй. Ихэнх нь мастер өсчнүүд суурж байгаа. Алтан Туяа. Мэгмор сорон. Цэцгмаа гэдэг нь одоо Монгол улсын мастер өсч байна. Цэцгмаа гэдэг байна. Тэг. Гэхмчлэнгийн одоо зөв төлөөл олсон усууд маань энэ хэсэг хэсэгчлэн сууж байна. Босод олон өсчингүүд бол байгаа л да. Одоо тэд нар манаас зарим хамрагдаагүй байж байна. Тэгэхээр 80-90-ад оны үеийн багтгийн хэм маяг ямар байсан? Одоо яг тэр үеийн цэсчээс ус цэслэлт одоо яг орж ирж байна л да. Бидний тэр үеийн цэсчээс одоо усан долгой мэлгэн одоо энэ янз бүрийн хээ хаар гаргадаг гэсэн энэ цэслэлтүүд бол одоо яг сүүлийн үед ахад шинээр гарч ирж байгаа шиг байна тий. Өнгөний ялгаанууд нь бас жоохон өөрчлөгдсөн байна. Яг л энэ үе цэсчлэлтээр бид бас тэмцээн уралдаанд ордог байлаа. Оо тэгээд одоо яхад бүх одоо ахмад өсчингүүдтэй бүх өсчин гоо сайхны бүх хамт олонтой энэ 20 жилийн ангалтай цогтой халуун баярыг үгээ гэж. За одоо ямар салон ажиллуулж байна та? Би өсчин гоо салон ажиллуулж байгаа. Тий одоо дөрөв өсчинтэй. Тий 20 жил үйл ажиллагаа явуулж байна. Одоо яг энэ одоо 5 дахь хороолын 2А байрны 5 дахь орцсон. Энэ үйл ажиллагаа явуулж байгаа дөрөв өсчин хамт. Яг өсчнүүдийн холбооны 20 жилтэйгээ тэнцүү хүн 20 жил үйл ажиллагаа явуулж байна да. За баярлалаа. Та нарт их ажлын өндөр амжилт хүсье. За сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За та ямар байгууллагаас төлөөлж яваа вэ? За би Монголын өсчин гоо сайхны холбооны нарийн бичгийн дарга сонгуультай. А өөрөө болохоор өсчний сор гэдэг салбарыг ажиллаулад одоо 20 жил болж байгаа бас. За ингээд манай энэ ширэн дээр хуран цугласан хуучны Ахмад чадалтай мундаг мастер өсчин гоо засалч нар цугласан. За энээс энтэй талаас эхлээ танилцуулаад явъя. Бид хоёр одоо 60-аад оноос эхлээд өдөн өртөл найз бүгөөд нэг мөрөгжилтэй хүүхэн байгаа юм. Цэрэн амжилгээд дархан тех олон жил ажилласан. Сүүлдээ мэрэгжлийн өөрчлөлт гоо сайхан ч болсон. Тэгээд гоо сайхан жил ажиллаж байгаа тэтгэвтэй гарсан.
За тэрний дараагийн хүн бол бас л 60-аад оны эхээс эхлээл өдөө чаван цолтлоо одоо хоёулаа үүрхтгээрээ үүрхэд хамт ажилтгаараа ажиллаад ингээд одоо бараг 40-50 жил ингээд найзлаад явж байгаа норов самбуу гэдэг бүсгүй байна. За тэрний цаадлах энэ цөмөр Монгол улсын мастер өрчин мастер гоот төсөлч шүү. За тэрний цаадлах нь миний нэлээд дээр үеийн шат бөгөөд Монголын алдартай өрчин Монгол улсын мастер Сатмын цэвэл гэдэг хүүхэн байгаа юм. Цэвэлийг бол Монголын ард хүмүүс ялангуяа хүүхнүүд л надаас жоохон залуу хүүхнүүд л бичдэг, хойноос нь хөөцөлддөг тийм мундаг өсчин байсан. Одоо хэрнээ ажиллаа хийж байгаа. За тэрний дараачийнх нь бүгд найрамдах герман улсад төгссөн манай Монголоос германд суралцсан гоцчлчтай хамгийн анхны төгсөгч базар аригчгийн Эрдэн болгон гэж бас миний шав хүүхэн байгаа юм. Бас Монголын мастер гоо засалж их уран их сэтгэхүй сайтай олон удаагийн одоо тэмцээнд оролцож тэргүүн байруудыг эзэлж исэн. Одоо бол юу тэрнэр буюу шүүхчийн ажил голдуу хийж явж байгаа. За тэрний дараачих бол Монгол улсын мастер өсчин гандрын гарамж үгэд уг нь битээр Баян хонгор 10 жил нэг ангийн хүүхдүүд байсан. Гэхдээ энэ мэдтгэн байлээ. Тэгээ энэ жоохноос гацсан ч юм уу би ч одоо тгсгийг 3 дугаар ингээс гацсан тэгээ мэдтгэн юм шиг байна лээ. За тэгээд бас нэгэн олон жил өс засж байгаа. Битээр бас их олон жил үерхэж юу хамт ажиллаж ирсэн. Өс засж байгаа сүулдэ мастерэр одоо нэг хэсэг салбаруудыг хариуцаад мастер хийж байгаа тэтгүүтэй гарсан. За тэрний дараачийнх нь Монгол улсын болон олон улсын мастер өсчин төдөв дамбын фернлээ гэдэг хүүхэн одоо бас л 60-аад оноос эхлээд битээр үерхээд нэг доор ажиллаад тэгээд олон улсын тэмцээнд олон удаа оролцож явсан. 1972 онд болсон Болгар улсад болсон социалист орнуудын өсчин гоцлолчдын тэмцээнд орж Монголд анхны алтан медаль авчирсан. Тийм мундаг бүсгүй байгаа юм. За тэгээ одоо хэрнээ ажиллаа хийж байгаа. Гандан буурахгүй хөөхөө юм чи. За тэрний дараачих бол дарга. Бид хоёр одоо бас их олон жил үргэлжсэн. Тэгээ сүйдээ намайг оюутан бодоод төгсөөд ирсэн чинь өсчин гэрэл зургийн захиргаанд боловсон хүч намын дарга гэд надад л ирээ суучихсан байсан. Тэгээ одоо залуудаа амралт бомболтонд их хамт наригдчихсан гэж яддаг байсан мөө бүтэрч. Тэгээ одоо хоёр чаган цулчад бас өөдөө дэсэ хараа суугаад байгаа юм. Одоо хэрн бас би энтэйг уулзаад явнаа бас болоогүй. За тэрний дараачих бол Монгол улсын мастер өсчин миний шав олон улсад олон удаа оролцож алт мөнгө хүрэл медаль авч ирсэн. Нэг тэмцээнээс 1983 онд Улаанбаатарт болсон ажлын юу олон улсын тэмцээнээс 4 медаль нэг дор авч ирсэн. Дархан цалтай утнасан гэдэг бүсгүй. Дархнаас ирсэн. Энэ хоёр дархнаас ирсэн. За ийм бүрэлдэхүүнтэй манай ширээ сууж гэн. За бид нар л одоо хамгийн ахмадтай орчлоо да утнасангаас бусдын цэвэл хоёроос бусдын Эрдэнэ болгоны 3-аас нь. За тэгээд насаалч ахмад ажиллаар аач ахмад хинд чирэггүй болсон юм уу гэхээр аач чирэггүй болоо гэхгүй юм шиг. Тэгээд нэг амийн цагаагаад өнөөдөр хүртэл нэг өсчний салбар цэгүүд ажиллаулаад зарим нь подол зарим нь дээр байр төрөслөд ингээд юу ажиллаж байгаа ийм хамт олон байна. Оо янз янз төр чинь он онороо л яаш үү. Одоо бидний үе чинь гарсан сизон гихмитийн тайрлтууд бол софто гэсэн ийм тайрлтуудын чиглэлүүд орж ирж байсан. Тэрийг чинь ерөөсө дорн сурна шүү дээ. Одоо та айлтхан ийм камер маймер ин янз бүр юмар сурна гэж байхгүй. Сэтгүүл ашиглана. А тэгээд 1972 оноос манай нийт аж ахуйн шилжлэгний яам байгуулагдсанаас хойш бид нар чинь Германд явж сурдаг байсан. Германаас багш нар ирж сурдаг байсан. А гоо сайхны хувьд бол одоо өнгөрт юу Орос Оос их багш нар ирж хичээл заалгадаг байлаа. А тэр завгрыг чинь бол ерөөсөө дор дор нь л гаргаал хийгээл. За тэгээ 1972 онос эхлээд Монгол улсад чинь өсчин гоо сайхны аврах шалгаруулах тэмцээн явуулдаг байсан.
1972 онд явуулсан анхны одоо авраг өсчин эмэгтэйгээр би өөрөө хамж өгөөч хүн. А эрэгтэй өсчнэр паг пагн гэж ихч байж байгаа гэдэг өнгөрсөн л дөө. За тэгээд тэр намраа тэр хавар улсын намраа Балгарын Сэфи хотод очиод биднээс 11 хүний бүрэлдэхүүнтэй анхны тэмцээнд оролцоод тэгээд манай фүрнлийн арт медаль аваад бүсмэ ихч мөнгөн медаль аваад би хөрл медаль авж ингээд Монголд одоо анхны медалуудын хор болгож исэн тийм үе байлаа. За тэгээд тэрнээс хойш л одоо энэ урт насан энэ юу цепл цогцолмоо өшөөч нь хэн бэдвүлээ. Эднэр болохоор бидний дараа үе халаа. Гадаадас их олон медаль авчирж исэн юм болсоод. За өнөөдөр Улаанбаатар хоттой яриад дарханыг төлөөлөөд 3 хүн ирсэн байгаа. Ингээд тэр дарханчуудын 200 гаруй өсчтийн мастер мэргэжлийн одоо өсчтийн өмнөөс энэ Улаанбаатарт байгаа Монгол улсын мастеруудаа бас өнөөдрийн баярын мэнд хүргэе гэж бодож байна. Улсын мастер Ази аврага алт мөнгөн медальтай гоцсолчул. Тэгээд энэ өсчин гоцсолч Монгол улсын гоцсолчдын 20 жилийн ойн баярыг тохиолдуулж энэ 20 жилд хамтран зүтгэсэн бүх өсчин гоцсолчд мөн холбооны тэргүүн хүндэт тэргүүн алтан цэцэг тэргүүн цогцлмоо нартаа одоо баярын мэнд хүргэе. Та нарын нүүр их хөдөлмөрийн үр дүнд бид нар өдний хэмжээний амжилт үзүүлсэн шүү. Та нартаа баярлалаа. Тэгээд ер нь бол одоо энд 2-3 үеийн одоо өсчин гоцлч сууж байна л да. Социализм үед ажиллаж байсан, зах зээлийн үед ажиллаж байсан. Одоо энэ зах зээлээс цоших бараг л одоо нэг капитализм үед ажиллаж байгаа. Ингээ 3 үеийн гоо сайхан ч өсч сууж байна. Энэ ахмадууд бол яг тулгын чулуугаар тавьсан улсууд байгаа. Тэгээд зах зээлийн үед бол энэ хүн төцөө зах зээлийн үед Монголын өсчин гоцлчтой холбоо байгуулагдаж энэ байгууллагын бодлогыг тодорхойлж энэ ард түмнийг одоо ажлын байртай байлгаж мөн бодлогын зөв тодорхойлж өсөний хүчинд энэ салбар одоо өдөөдөө амжилттай явж байна. Тэгээд социализмын үед бол Монголын өсчин гоцлчд одоо Европын тэмцээнд ихэнхдээ оролцдог байсан. Тэгээд зах зээл эхлээд бол одоо Азийн тэмцээнүүдэд оролцдог болсон. Сүүлийн 10 жилд бол одоо бүр дэлхийн тэмцээнд оролцдог болсон. Ийм их амжилтыг үзүүлж байгаа энэ залуучуудтай баярлалаа. Ахмадууд нь бас энэ залуучуудаа өдний хэмжээнд зааж сургаж туршлах суулгасан ахмадуудтай баярлалаа. Тэгээд бүх нийт өсчин гоцлчтой хоошдынхын ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсэн өрөөж одоо энэ урлах хүний нүдийг мэлмиг байсгаж гоо сайхныг бүтээдэг энэ урлагт өндөр амжилт гаргахыг хүсэн өрөөё. Нийслэл сагын хайхан дүүрийн тэргүүний 67 дугаар сургуулийн сурагчдын загварын дайчин хатад загвараа тавихдаа сонирхолтой байна. За энэ загвар маар Нийслэлийн хүслэн 2016 наадмын тэргүүн байрын шагналт ийм загвар байна. Нийслэл сүмний хайхан дүүргийн тэргүүний 67 дугаар сургуулийн сурагчдын найчин хатад загвар. Нийслэлийн бүтэн 2016 наадмын тэргүүн байрын шагналт. Найчин хатад загвар.
сурагчдын 11 байнгын сурагч оюун цэцэг 10 байнгын сурагч Нарин 10 байнгын Энэ өдрийг бас нэ холбооныхоо 20 жил яваад зорж бидээс бас ирсэн. Бас тэмцээндээ бас бэлдэхээр манай баг 8 хүн ирсэн байгаа. Тэгээд манай улс төрийн өсч байгаа холбоо үйл ажиллагаагаа явуулаад одоо бас 15 жилийг өнгөрөөсөн байна. Тэгээд бас Монголын өсч байгаа холбооныхоо 20 жилийн ан баярын мэндийг та бүхэндээ амжилт амгаа төлөөд бас хүргэж байна. Та бидүүдийн бас хийж яваа энэ өсч байгаа сайхны маань мэрэгжил бас сайхан мэрэгжил. Тэгээд энэ холбоог өдөрдөж яваа соогоо захирал болон холбооныхоо гишүүд айн баярын мэндийг хүргье. Манайхан сайн улс тийм шүү дээ. Ер нь бүс улсын тэмцээнд маш амжилттай оролцдог. Ер нь маш сайн өндөр үнэлгээ өгдөг. Гарампи аймгаа улсын аваргаас гарампи авч лээсэн багаараа. Энэ удаа бас нэлээд өндөр амжилт үзүүлэх байхаа гэж найдаж байна. Тэгээ бас нийт тэмцээнд оролцож байгаа үзчидтэй амжилт хүсье. Яг одоохон бие төлөөлж ирсэн байна. Манайхан бэлтгэлтэй гарцсан байгаа болохоор бас ирж амжилтсэнгүй. Энэ бас маш ашиглаад Цэлэнг аймгийн засаг дарга оргил Цэлэнг аймгийн тамгын газрынханд маш их баярлсан талархсан илэрхийлээ. Өргөлж манай холбоог дэмжиж ажилтгад нь Цэлэнг аймгийн өсчин гоо сайхны холбооны тэргүүн олон отхон алтан тогс даргада маш их баярлалаа гэж хэлье. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд ямар байгууллагын төлөөлөл болж ирж байгаа вэ? Би Монголын өсчин гоо сайхны холбооны гишүүн байгууллага манах байгууллагад одоо 17 жил болсон байна. Тэгээд ерөнхийдөө манай өсчин гоо сайхан чид бол ерөнхийдөө энэ мэрэгжлэр тууштай олон жил ажиллаа. Дуус хот дүүргийн аварга олон улсын тэмцээнүүдээс бас их олон шагнал энэ төр авчирж ирж байсан. Тэгээд тэрийн маань одоо манай өнгөчтэй холбоо өндрөөр үнэлээ сайн намааг нь 2016 онд Монгол улсын мастер өсчин цол тэмдгийг шагналаа. А тэгээд бас Монголын өсчин гоо сайхны хөнгөт тэмдэг ер нь бол тэгээд шагналуудаг дурдаад зөндөө олон шагнал байгаа л да. Хамгийн сүүлийн шагнал маань одоо биний энэ авсан энэ шагнал байгаа. Энэ нөгөө 2015 онд Азийн Олимпиос авсан 20-д Тайван улсад олж ирсэн. Тэгээд энэ Тайван улсад би Монгол төлөөлөлөд яваад цогцмаа дараа бид нэр ингээд цуг яваад ингээд ийм хүндтэй юм том грампри шагнал авсан. Тэгээ энэ шагнал маань бол ер нь 20-д оролцсноос л Монгол улстай бол энэ бод 1-0-д орж ирсэн шагнал байгаа. Тэгээ би энэгээр маш их бахархаж байгаа. Тэгээд ерөнхийдөө одоо манах бас өсчин сайхны холбооны дэргэдэх нөгөө бас хишиг сургалтын төв гэж бас яВДэг байгаа. Тэгээд энэ хишиг сургалтын төв маань 2006 оноос бас үйл ажиллагаагаа явуулад бас өнөөдрийг хүртэл энэ сургалтын төв сурж байгаа хүүхдүүдээ бас олон улсын тэмдэг хот дүүргийн тэмцээнүүдэд бас их амжилттай оролцуулаад ингээд ирсэн. Тэгээд өмнө тавьчихын л ирчих та тий. Тэгээд Монгол Улс жангаас ахны энэ холбооны 20 жилийн айн баярын мэндийг одоо Монголын бүх өсчингөө засалчдаа гээд хүргээд халуун мэндийг дэвшүүлье. Одоо манай салон 3-4 төр хороолын эцсийн 13 дахь сургууль гээд байгаа. Тэгээд 13 дахь сургуультай манайхаас хамтарч бас үйл ажиллагаагаа бас явуулдаг бас нэлээ олон жил болсон байгаа. Тэнд дотор манай сурлтын төв бол ажилдаг, офис маань ажилдаг. Аад тэрнээс гадна манай хишиг салон маань хуучин 1-р хоролд байсан. Тэгээд тэндээс нүүгээд манайх одоо энэ хоролд ирсэн 13 дахь сургуулийнхаа хажууд төшиглээд хишиг салон гээд нэртэй одоо үйл ажиллагаа явуулаад байж байгаа. За баярлалаа. Та нарт гэсэн ажлаа амжилт хүсье. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд байгууллагынхаа үйл ажиллагааг танилцуулах уу? Сайн байна уу? Энэ өнөөдөр ингээд өсчин гоо засалтайгаа 20 жилийн айд оролцож байгаадаа маш их баяртай. А ингээд энэ завшаанд одоо бас компани танилцуулах гэж байна. А манай ган холдинг компани бол 2011 оноос Испаний Лакми брэндийн үс арчилгаа эмчилгээний бүтээгдэхүүнийг оруулж ирээд одоо 5 дахь жилдээ болж байна. Үйл ажиллагаа явуулж байна. А Монголын одоо энэ бүсгүйчүүдийн үс мэнь маш хуурай авчраас манай эмчилгээний бүтээгдэхүүн, үс арчилгааны бүтээгдэхүүн, үс уналтын бүтээгдэхүүнүүд бас маш их үр дүнтэй байгаа. А тэгээ манайхаар үйлчлүүлсэн эмчтэйчүүд бол үнэхээр сэтгэл хангалуун тааламжтай байдаг учраас манайх дараагийнхаа бас бүтээгдэхүүнийг оруулж ирэхээр төлөвлөсөн. А ингээд энэ маань болохоор бас Испаний Туя брэндийн хумус заслын гоо засныхаа бас оруулж ирсэн л дээ бүтээгдэхүүн оруулж ирсэн. А бас хүүхнүүдэд зориулаад бас
үсэн засц юм чинь хөмсэн засчлаа. Одоо бас нүүрэн бас гоё болгож чадад. Бас Италийн номер 1 биолайн брендийн бүтээгдэхүүнийг бас оруулжрээд одоо хэсэгэн хугацаа өнгөрч байна. За. За баярлалаа. Тэгэд монголчуудад хэр тохирч байна? Манай Монгол хүүхдийн үс бол маш хуурай учраас энэ бүтээгдэхүүн бол ер нь айгүй хүмүүс бол тааламжтай байгаа. Хүмүүсийн үсийг айгүй сайхан эрүүлжүүлж байна. Энэ бүтээгдэхүүн нь өөрөө байгалийн гаралтай, химийн найрлага айгүй бага агуулмжтай учраас хүмүүсийн үсийг айгүй хурдан эрүүлжүүлж байгаа учраас хүмүүс айгүй тааламжтай хүлээж авч байгаа юм аа. За танай байгууллага хаана байрлаж байна? Манайх болохоор одоо хотод бол одоо эхлэлгээс цирк хугацаанд аваад манай өөр нэг салон байж байна. Дөрөвдөөр л үүрт бас хоёр дахь салбар мөн нэгдсэн байж байна. Ер нь бол манайх хөдөө орон нутаг хөт хотоог одоо ингээд 300-аад гаруй өсчингүүд өсгөн салонууд одоо бараа бүтээгдэхүүнээ түгээдэг, нийлүүлдэг. За лакме гэдэг үг маань ямар утгатай юм болов? Энэ бас сонирхолтой асуулт юм л дээ тий. Лакме гэдэг бол одоо энэ яг лакмиг анхны үүсгэн байгуулагч Даниэл гэж хүн бол одоо энэ дуурын энэ дуучны лакмиг дэндэр юм бэлээ. Тэгээ нэг хүн бол одоо үүсгэн байгуулагч нь бол гишүүн нь. Тэгээ нэг анх энэ эмчилгээний ус орчлогын эмчилгээний бүтээгдэхүүнийхээ одоо ингээ үнэрийг гаргахын тулд энэ агуу нэг хаяг тавьж агаад энэ дээр хайгаа онцгой тийм нэг шинэ үнэр гаргасан гэдгээр айгуу тийм юутэй төвхтэй юм бэлээ. Тий. За баярлаа. За баярлаа. Лакме салоны оруулж ирж байгаа гоо сайхны Италийн номер 1 брендийн Биолайн гэдэг бүтээгдэхүүнүүд бол Монгол эмэгтэйчүүдийн арьс, Монгол хүний арьсанд маш их цэвэрлэгээ өгөх дөрвөн үйлчлэгийн нэг дор орсон. Гуйжуулах, цэвэрлэх, тайвшруулах, чигшүүлэх, цагааруулах гэсэн үйлчлэгээ нэг дор орсон вакцины систем байгаа. Энэ систем бол бид нэр оруулж ирээд нэг сар болох хугацаанд 10 хүний арьсанд туршилт хийж үзлээ. Нэг одоо үйлчлэгээний дараа бол хүний нүр шууд цэвэрлэгдэх боломж олгож байна. Энэ системүүд нь бол 5-6 бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг. Энэ бүтээгдэхүүнд нь бүх бүтээгдэхүүнүүдийн холцсонд найрлаганд нь бол дандаа цэвэрлэх, тайвшруулах, чийгшүүлэх, цагааруулах үйлчлэгээ бүх юм орж ирдэг. Тэгэхээр зэрэг маш үр дүнтэй бүтээгдэхүүн орж ирлээ. Тийм болохоор одоо Монгол эмэгтэйчүүдтэй хандаж хэлэхэд хүн нүрээ бодож болно, хүн сайхан харагдаж болно. Гэхдээ арьсны ашиглага гэдэг дээрээ үндсэн одоо маш их мэдлэгтэй байх хэрэгтэй гэдэг үднээс манай салон дээр энэ бүхнийг үйлчлүүлээрэй гэж урьмаар байна. За Монголын өсчин гоц засалчдын холбооны ос гишүүнчлэл байгуулга буюу залуучуудын төлөөлөлтөд уулзаад байна. Тэгээд байгууллагын үйл ажиллагааг танилцуулах уу? Манай салон N Class-ий гэдэг салон байгаа. Тэгээ бид нэр одоо энэ холбооныхоо өсчин гоцлын холбооны 20 жилийн хойд ирээд ингээд нэг залуулсын төлөөлөл болоо оролцож байгаа. Манай салон болохоор Баянмонгол хороллын зүүн хүртэлт Олимп Плазагийн 2 дахь хөртөө. Тэгээ бид хоёр нэг байгуулсан юм. Манай салон нь болохоор сая дүүргийн аваргуудаар алт хүрэл мөнгөн медаль авсан байгаа. Манай ажлын хоёр залуу маань нэг нь хоёлаа классик төрлөөр оролцсон байна. Манай салоны бас давуу онцлог юу вэ? Манай юу болохоор Испани бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа. Будаг нь тэр нь лак одоо туслах материалууд нь болохоор Америкийн бүтээгдэхүүн үү? Манайх эрхэм салон одоо нэгдээ 4 5 жил болж байгаа. Тэгээд 8 9 хүний бүрэлдэхүүнтэй одоогор ажиллаж байгаа. Тэгээд ер нь болохгүй сайхны ер нь бүхэл үйлчлэгээ явуулж байгаа. Тэгээд гавьяа шагнал мангал гэдэг ингэ ярих юм бол манайх одоо сая баян зүрх төргийн тэмцээнээр 2 алтан медаль авсан байгаа. Тэгээд манай хүсчдээс 2 алтан медаль байгаа. Даваа хонслог гэвэл манайх ер нь дандаа Америк бүтээгдэхүүн хэрэгэлдэг. Лондон, Кастон, Шерцбаг, Бьюд, Турк хүртлийн бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа. Тэгээд манай хаяг 13 дугаар хороол East хуучнаар East гэж ярьдаг байсан тий. Тэрний хайж байгаа талд оранж өнгөтэй эрхэм салон гэд. Гоо сайхны салонд байна. За манай хүчин залуу ингээ бит хоёр одоо салааны төлөөлөл ирсэн байгаа. Өнөөдөр баяраа тэмдэглэж байгаа нэг Монголын нийт бүх өсчин гоо сайхныч нартаа баярын мэнд хүргье яа. Юуны төрөнд. За ингээд хүүхэд ахуй наснасаа энэ өсчин гэдэг мэрэгжилд хүл тайван ээжигээ даган хүл тайван орж исэн. Намаг хүүхэд байхад хөтлөөд намаг бараг
багш маань шахуу харж исэн бүх эгч нар маань ингээд энд тойроо сууж байна. 139 өсчөд гээд тэндээс улбалаад 39-ийнхаа өсчингүүдийг одоо би ажлуулд хамт авч ажил дээр ажилуулдаг. За сайн байна уу? Сайн байна. За энэ ойгоо ухтаж танай байгуулга ямар үйл ажиллагаа хийж байна? Ер нь байгууллагын үйл ажиллагааны талаар За сайн байцгаана уу. Өнөөдөр Монголын өсчин гоцчдын 20 жилийн баярын мэндийг бүгдэд нь хүргэе. Амун өөрийнхөө сургалтын төвийг төгссөн Шавнартаа одоо ажиллаж байгаа салоонуудаа мөн нийт өсчин гоцчдаа бас мөн энэ өдрийн баярын мэндийг хүргэе. А манайх бол одоо Монголд өсчин гоцчдын мэрэгжлийг эзэмшүүлээд одоо 16 жил болж байна. А тэгээд одоогор бол Монгол улсын хэмжээнд бол маш олон өсчин гоцлчдыг бэлтгэсэн байгаа. А тэгээд би болсон салоонуудын тоо ч гэсэн одоо өдрийн их тусмал нэмэгдэж байгаа. За одоо манай одоо төгсөгчнээс одоо мундаг гоо хатан гээд салоон нэгээд одоо 6 жил ажиллаж байна. А батулга гээд залуу байна. А парадокс салоны өсчин жаргал байна. А мөн энэрлгээд манай бас өсчин байна. Маш олон жил ажиллаж байгаа. Одоо энэ жилээс эхлээд сая энэ дүүргийн тэмцээнүүд болсон байгаа. А энэ дүүргийн тэмцээнүүдэд бол маш олон шавнар маань микафор өсчингээр гооцлцаар ингээд тэмцээнд оролцсон байгаа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр Монголын өсчин гоцлын холбооны 20 жилийн ойн баярын цэнгүүнд амжилттай сайхан болж өнгөрлөө. Манай олон сайхан үе үеийн ахмадууд, залуучууд, дунд үеийнхэн ир сайхан ярилцлага өглөө сайхан баярлалаа. Орон нутгийнхэн хамт хангалттай байлаа. Мөн одоо манай шин залуу гишүүн байгууллагууд бас энд бас оролцож залуучууд оролцож байгаа гэдэг үнэхээр бас бахархмаар байлаа. Төрүүн та бүгдийг одоо энэ нэвтрүүлэг үзэж хахад хиймэл модель дээр хийсэн толгоонууд дээр хийсэн гой гой усалтын загварууд байлаа. Энэ бол одоо манай саяны төгөө дөрүүдийн тэмцээнд авраг болсон залуучууд маань дандаа залуучуудыг хийсэн ажлын бүтээлүүд байлаа. Яагаад гэхээр дэлхийн тэмцээний одоо хамгийн одоо сар болсон техникийн төрлүүдийг хийж харууллаа. Энэ бол бас одоо манай залуучууд маань хэр зэрэг одоо өнөөдөр энэ ажил мэргэжлийн чадварлаг уур чадвартай явж байгааг харуулсан гэж бас би бодож байна. За ингээд манай Монголын нийт одоо орон нутаг Улаанбаатарын бүх өсчин гоцлч та бүгд маань энэ баярынхаа одоо арга хэмжээнд дөрөвний өдөр Улаанбаатар чуулгын байранд болох баярын хүндэтгэлийн баярын хурал хүндэтгэлийн баярын концерт загвар үзүүлэлт за ингээд шагналаар гардуулгах ашгаа гэсэн энэ сайхан том том арга хэмжээнд байгаа. Эндээ ихтэй оролцоод ер нь манай Монголын өсчин гоц засч ихэнх нь 70% залуучж байгаа. Энэ сайхан залуучууд маань бас энэ баярын арга хэмжээнд оролцоод тэмцээний уралдаанд амжилттай оролцоод ингээд одоо энэ жилийн 20 жилийн ойг одоо бүр баяр багтлаар дүүрэн сайхан баярлж өнгөрөөгөөч гэж бодож байна. Мөн одоо ирэх ондоо үнэхээр одоо манай өсчин гоц засч маань одоо ажил бүтээлээ ариун дүүрэн одоо мэрэгчлэн уушуудаар агсан дэлхийн олон улсын тэмцээндээ бүр амжилт гаргасан ийм сайхан он жилүүд байгаасаа гэж та бүгдээ хүсэн ерөөе. Та бүхэн баярлалаа. За мөн одоо манай холбооны дэргэд цаагийн өсчин гоц засахны актив ажилладаг. Би одоо өөрийн одоо бас өсчин гоц засалтай уур чадрыг нэмэгдүүлэх, мэрэгжлийн зэрэг ахиулах энэ том өндөр зэрэглийн сурвалтуудыг бас өөрөө одоо удирдах зохион байгуулдаг. За мөн анхан шатны өсчин гоц засалж, хумус засалж тэг одоо бас бэлтгэж гаргадаг ийм сайхан бас манай зурсагтай одоо олон улсын актив байгаа. За мөн манай активаар дамжиж одоо солонгос хятад улсад бас Японд энэ суралцах бас боломжууд байдаг. Ийм учраас манай бас өсчин гоз асч шинээр одоо энэ сайхан мэрэгжлийг эзэмших хүсэж байгаа залуучууд маань бас манай активаар хандаасай гэж бас хүсэж байна. За бүгдээрээ ах үйлчлэгийн өсчин гоз сайхан байгуулагдсан 20 жилийн баярын мэнд хүргэе. Өсчин гоз сайхан бүгдд нь баярын мэнд хүргэе. За одоо ингээд болох гэж байгаа 12 сарын 5-нд болох гэж байгаа улсын аргатай хөдөө орон нутгаас маш олон өсчин гоо сайхан чад хүрэлцэн ирж оролцож байгаа. Бүгдөөрөнд намжилт үсэ итгэвтэй оролцоорой. За тэгээд цогцлмын багшийн бол миний шавь анхных нь тэгээд хүүхдийн зүуд байхаас нь ахвалаад одоо хүртэл хамттай шавь нь одоо хүртэл 22 жил хамтдаа ингээд шавар нь анхныхын шавар болоод одоо цуг ингээд хамтран ажиллаж байгаа. Тэгээ одоо л манай салон өөрийн гэсэн салоноо бий болгоод
Цэрэн ханд гэсэн өсчин гоо сайхны салон бий болгоод өөр ин гэсэн ажилчинтай 12 ажилчинтай дээр нь сургалтын төвтэй сургалт явуулж байгаа хамтран цог өгчдөг хөдөө орон нутаг болон олон улсын тэмцээн уралдаанд шавнаар оролцуулаад идэвхтэй оролцуулаад өндөр өндөр шагналуудыг аваад гран при болон Азийн аврагын шагналуудыг авсан байгаа. Би өөрөө ч гэсэн оролцоод бас авч ирсэн. 2012 оны 5-нд болох өсчин гоо сайхныхаа улсын аврагт идэвхтэй оролцоороо өсчингүүдээ бүгдөөрөнд нь ажлын амжилт хүсье. Баярын мэнд бас давхар хүргье. Туяагийн цаг нэвтрүүлэг маань өндөрлж байна. Манай өнөөдрийн дугаарт Монголын өсчин гоо сайхны салбар болон гишүүнчил байгууллагын хамт олон оролцлоо.